Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчилгээ хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. За, өдөр тутмын амьдралдаа жаргалтай байх нь хичээлдээ тавтай морил. Таны сонсохыг хүсэж байгаа яг тэр үгийг Бурхан надаар дамжуулан та нарт хүргэх болтугай гэж зайлбарч байна. Өнөөдөр би та нарт хүчтэй байх, сүнсээр хүчтэй байх талаар зааж өгөх болно. Би булчингаа хүчтэй байлгахын тулд 7 хоногт 3 удаа дасгалжуулагчтайгаа хичээлдэг. Би мэдээж танд өөрийнхөө том булчин харуулахгүй. Гэхдээ түүний хувцастайгаа байгааг хараарай. Хөөх. Тийм байна шүү. Гэхдээ ийм булчинтай байлаа гэд сэтгэлээр унах, гутрах, айдастай байгаа үед миний сүнсийг сэргээх зүйл хийж чадахгүй. Тиймээс би махбод хүчтэй байхаас илүүтэй сүнсээр хүчтэй байх нь чухал юм. Эфес 6-гийн 10 дээр эцэст нь эзэн ба түүний чадлын агуу хүч дор хүчтэй байх тун. Тэр зөвхөн хүч өгдөг. Түүний агуу хүчин дор хамт байснаар илүү хүчрэхэг болно. Миний хувьд энэ нь Бурхантай хамт цаг өнгөрөөж, түүнтэй хамт байж, түүнтэй нэг болохыг хэлж байгаа юм. Бурхан биднийг хийж байгаа бүх зүйлдээ оролцуулахын тулд бид суралцах хэрэгтэй. Магадгүй энэ үг танд шин мэдээ шиг сонсогдохгүй байж болно. Надад бол олон жилийн өмнө шин мэдээ байсан. Яагаад гэвэл би нэм гараг бүр чуулганд явдаг, өдөр өглөө оройдоо баг зэрэг залбирдаг, тиймэрхүү байсан. Тэгээд би асуудал гарахгүй бол Бурхны талаар тэмчих боддоггүй байсан. Би сүнслэг зүйлс хийдэг байсан боловч яг үнэндээ өдөр тутмын амьдрал хэвийн үедээ Бурхны талаар тийм их сонирхдаггүйсэн. Бурхантай хамт байх харилцаанд минь хамгийн их баярлуулдаг зүйл нь Бурхан миний төлөө байнга анхаардаг гэдэг нь байсан. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр би дэлгүүрт байхдаа түүнтэй хамт байх цаг гаргаж болно. Мөн хувцас угааж байхдаа ч би түүнтэй хамт байх цаг гаргаж болно. Мөн би машина бариад гудамж уруудаж байхдаа түүнтэй хамт байх цаг гаргаж болно. Гэхдээ машин барьж байхдаа болгоомжтой байгаарай, аюултай шүү. Бурхантай хамт цагийг өнгөрөөхдөө ямар ч нөхцөл, ямар ч газарт байж болно. Би та нар дараа нэг Бурхантай хамт цагийг өнгөрөөх талаар хичээл заана. Та нар ямиг хэтэрхийг сонсжүүлэх хэрэггүй шүү. Бид энэ удаад энэ талаар багахан ярих болно. Миний дуртай ишлэл Эфес 3:16. Энэ ишлэлийг би өглөө болгон залбирдаг. Би чангаар залбирдаг. Яагаад ийм зүйл хийдэг вэ гэж юу? Би дасгалаа хийж байхдаа залбирдаг. Энэ л миний цорын ганц залбирдаг газар биш юм. Би нурууныхаа имчилгээн зориулж зарим нэгэн дасгал хийх хэрэгтэй. Тэр үедээ би чангаар залбирдаг бөгөөд чангаар бичээсээс хэлдэг бас бичээсийг тунгаан боддөг юм. Дасгал хийж байхдаа залбирна гэд бодоод үзтээ. Намайг баяр хөөртэй болгодог зүйлийн нэг юм. Энийг хийснээр би Бурхан биднийг хааж байсан хамт бидний хийж байгаа бүх зүйлийг сонирхдог гэдгийг илүү таньж мэддэг. Миний хэлснийг ойлгож байна уу? Бурхан таны хийж байгаа бүх зүйлийг сонирхдог. Та юу ч хийж байсан түүнийг ураарай. Тэгснээр сүнслэг болно. Тийм ээ, хийж байгаа зүйл тань сүнслэг болно. Энэ ишлэлд тэрээр өөрийн алдрын баялагын дагуу сүнснийхээ хүч чадлаар та нарын доторх хүнийг хүчтэй болгон сойрхох болтугай гэж хэлсэн байгаа. Таны бие махбодыг хүн болгон харж байгаа. Харин сүнс сэтгэл бие дотор ч байгааг бол үгүй. Тэгэхээр хүмүүст таны биеийг хардаг. Та өөрөө ч бас харж байгаа. Гэхдээ таны дотоод хүн илүү чухал юм. Бурхан таны зүрхэн дотор байгаа хүнийг хараад баярладаг. Сүнснийхээ хүч чадлаар та нарын доторх хүнийг хүчтэй болгон сойрхох болтугай. Сайн сонсоорой, ариун сүнсээр дамжуулан гэдэг нь тэр өөрөө таны дотоод хүнтэй мөн чанартай хамт байснаар. Гайхалтай шүү. Сайн бодоод үзээрэй.
Бурхан таны өөрийн хувь хүн мөн чанар дотор баймаар байгаа юм байна. Та нарын хувьд ямар байсныг мэдэхгүй. Харин миний хувьд бол би Бурханы сүнсээр өөрийн мөн чанараа дүүргэхийг маш их хүсдэг байсан. Надад биш юмаа гэхэд манай гэр бүлийн гишүүд бусад хүмүүст энэ хэрэгтэй байсан. Бид амьдралдаа болж байгаа бүх зүйлд доторх хүнээ хүчрхэгжүүлэхийн тулд түүнийг урих хэрэгтэй. Та сүнсээр илүү хүчрхэг байхыг хүсэж байгаа бол эзэнтэй хамт байх цагийг гаргаж бай. Филиппой 4:13 дээр намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Надад тайлбар Библиэд ихэн таалагддаг. Тэр миний дотоод хүнийг хүчрхэгжүүлснээр би түүгээр дамжуулан бүгдийг хийж чадна. Иймэрхүү бодолтой байвал үнэхээр ийм зүйл амьдралд тань тохиолдох болно гэж бодож байгаа үсттэй. Та өглөө бүр басаад тийм шүү. Өнөөдөр миний амьдралд юу ч тохиолдсон бай би бүгдийг хийж чадна. Би энэ бүгдийг хийх хүчтэй. Яагад гэвэл Христ миний дотор байгаа гэж хэлээрэй. Энэ үнэхээр үнэн шүү. Итгэгч бидний дотор Христ амьдарч байгаа. Бид зүгээр л ням гариг болгон чуулгандаа яваад нэг л өдөр мөнхийн улсад очих болно гэдгээс өөр зүйл юм. Бид юу ч хийж байсан түүнтэй харилцаатай байх талаар ярьж байгаа юм. Биднийг илүү хүчтэй байхад хэрэгтэй ишлэл одоо би уншаад өгье. Сургаалт үгс 18:14 дээр хүмүүний сүнс өвчнөө тэсвэрлэх авч хэн цөхөрсөн сүнсийг тэнхрүүлэх вэ? Сайн бодоод үзээрэй. Таны дотоод хүн хүчтэй байвал таны бие өвдөхөд хэцүү асуудалтай тулгархад та хүчтэй байж чадна. Эзэн дотор хүчтэй байснаар даваад гарах болно. Та дотроо хүчтэй байвал гаднаас довтолж байгаа ямар ч зүйл таныг ялж чадахгүй юм. Үнэхээр урам өгөх үгс ч мэдээж амаргүй байна. Гэхдээ хэцүүсэн ч таныг даваад нөгөө талд нь гарахад туслах болно. Бас өөр юу болдгийг мэдмээр байна уу? Бид ямар нэг хэцүү зүйлийг даваад нөгөө талд нь гарахдаа заавал илүү хүчтэй болсон байдаг. Хэн цөхөрсөн сүнсийг тэнхрүүлэх вэ? Тэгэхээр нэг зүйл хэлэх үү? Та илүү хүчтэй болох гэж хүлээх хэрэггүй. Хүчтэй бай. Өнөөдөр бид энэ талаар ярилцах болно. Эзэн дотор хүчтэй байх. Би эзэнтэй хамт алхаад олон жил болж байна. Түүнтэй харилцаа маань нухацтай байдаг байсан. Та нараас олонх нь иймэрхүү сүнслэг зуршилтай болсон байгаа. Би өдөр тутамдаа зарим зүйлийг заавал хийдэг байгаа. Энэ намайг илүү хүчтэй байхад тусалдаг. Тийм ээ, та өдөр болгон иддэг. Заримдаа 2, 3, 4 удаа. Гэхдээ та юм идэхгүй 3-4 хоног сул дорой болно. Сүнсч бас ялгаагүй адил. Та Бурханы үгийг идэж, Бурхантай хамт байх цаг гаргаж, түүнтэй нөхөрлөж, хөгжилдөж, ярилцахгүй бол хэсэг хугацааны дараа та сул дорой болж эхэлнэ. Та нар жишээ олгоод хэлэх зүйл бол би өмнөх олон конференц дээрээ хэлж байсан. Есүс бол мод. Бид бол өөрсдөө мөчрөн юм. Бид түүн дотор байснаар хүчтэй байдаг. Сайн бодоод үзээрэй. Бид модны мөчрийг таслаад хичээл дээр авчирхад хэсэг хугацаанд ногооноороо амьд юм шиг байсан. Тэгээд дараа өдөр нь гандаж эхэлсэн. Тэгээд 3 билүү 4 дахь хоногийн дараа бүрмөсөн хатаад бараг үхсэн. Бид ургамлын талаар бодоод үзэх хэрэгтэй. Танаа гэрт ургамал байж л байгаа. Та нэг навчийн тастад хажууд нь тавих юм бол хэдхэн хоногийн дараа хатаад л өөхөх болно. Бид ч бас ялгаагүй юм шүү дээ. Бид усан үзмийн модтой холбоогүй байвал усан үзмийн модны үр шим нь бидний дотор урсгаа болж бид амархан уурлаж, гутарч, гунж, үүндч дургүй, тэрэндч дургүй болж үргэлж гомдолдог. Яагад гэвэл бид сүнсээр сул дорой болдог. Бурхантай хамт цагийг өнгөрүүлэхийг хэтэрхий их сүнслэг болгох шаардлага байхгүй. Бурхантай та яаж цагийг өнгөрүүлэх вэ? Та Бурхантай хамт цагийг өнгөрүүлэхдээ юу хийх вэ? Тэгэхээр Бурхантай хамт цагийг өнгөрүүлж байхад хамгийн чухал зүйл нь юуны түрүүнд та түүнд зориулж цаг гаргаж байх юм.
Өдөр бүр өглөөдөө миний зуршил болгосон зүйл бол би кофего уугаад дээшээ өөрийнхөө офис руу явдаг. Эсвэл миний дуртай хэсэг болох цонхны хажуу талд байдаг сандал дээр очиж суугаад Бурхантай хамт байх цаг гаргадаг. Та магадгүй надаас Бурхантай хамт цаг гаргах гэхээрээ юу хийдэг вэ гэж асууж болох юм. Яг үүндээ бол өдөр бүр өөр зүйл хийдэг. Тэгснээр энэ цагаас сэргийг байлгадаг. Эхэнд нь миний хийдэг зүйл бол Бурхантай ярьдаг. Залбирал гэдэг чинь ийм л зүйл. Бурхантай ярилцах цаг юм. Тэгээд түүнийг сонсдог. Заримдаа би суугаад түүнийг сонсдог. Би суугаад "Аав минь ээ, би өнөөдөр таны хүчийг авмаар байна. Би таны нэгүслийг авмаар байна. Би таны өршөөлийг авмаар байна. Би таны уучлалыг авмаар байна" гэж хэлдэг. Та ч бас хэлээрэй. Энийг хийж байхдаа юу ч мэдрэхгүй байж болно. Гэхдээ би итгэлээ тунхагласнаар Бурхны амласан зүйлс надад өгөгдөх болно гэдэгт би итгэдэг. Заримдаа бид итгэлтэй байвал угаасаа биднийх болсон зүйлийг түүнээс авах гээд хэтэрхий цагийг зарцуулаад байх шиг санагддаг. Би сууж байхдаа "Би танаас хүлээж авлаа эзэн минь. Өнөөдөр би ямар зүйлтэй нүүр тулахаа мэдэхгүй байна. Гэхдээ ямар зүйлтэй нүүр тулсан миний хүч болох Христээр дамжуулан би хийж чадна" гэж хэлдэг. Би өдөр бүр энийг хийдэг. Би Бурхантай хамт цагийг өнгөрөөдөг. Та магадгүй "Цаа Жойс, та хэр зэрэг хугацаа Бурхантай өнгөрүүлдэг вэ" гэж асууж болох юм. Би танд хэлмээр байна. Ягд гэвэл хүн болгонд өөрийн гэсэн хийх арга байх хэрэгтэй. Хүн цадах хүртлээр иддэг байхаа. Би өөрийнхөө идэх зуршлаа мэдэж авсан. Би яг цадлаа гэсэн мэдрэмж төрөх хүртлээр идээ зогсдог. Ягд гэвэл би цадах мэдрэмж төрөөд зогсохгүй бол 20 минут дахиад идэж байж бүрмөсөн цадлаа гэсэн мэдрэмж авдаг. Би сүнсэндээ бас энтэй адилхан байдлаар ханддаг. Би уншаад, Бурхантай яриад, Библийг уншаад, тэгээд хөгжим сонсдог. Би олон янзын зүйл хийдэг. Би заримдаа ном уншдаг. Та юу уншихаа мэдэхгүй байгаа бол би 140 ном бичсэн байгаа. Түүнээс олоод уншиж болно шүү. Надад хэдэн дуртай номнууд бас Бурхан зориулах цагтаа уншдаг ном байгаа. Надад зүгээр уншаад суралцдаг ч ном байгаа. Би зүгээр л Библийг өдөрт хэдэн хуудас уншаад болдгүй. Би өмнө нь ийм зүйл хийж байсан. Тэгээд би цагийг үр дүнтэй зарцуулах нь хэр зэрэг цаг зарцуулснаасаа чухал гэдэгт суралцсан. Эзэн таныг бичээсээс нэг ишлэл уншаад түүнийгээ тунгаан бодож өөрийнхөө болгоосоо гэж хүсдэг болохоос 6 бүлэг өдөр бүр уншаад ямар ч үр нөлөөгүй байгаасаа гэж хүсдэггүй гэдгийг та мэдэх үү? Би амьдралдаа энэ бүгдийг үзсэн. Бид илүү ихийг хийвэл сайн гэж дандаа боддог. Гэтэл үнэндээ тийм биш. Харин хэр зэрэг сурсан нь чухал юм. Бичээсээс ишлэл аваад унш. Тэгээд сайн бод. Энэ танд ямар утга учиртай байна вэ гэдгийг өөрөөсөө асуугаарай. Энэ үг танд юу хэлж байна вэ? Заримдаа би үгийг уншиж байхад зарим хэсэг үнэхээр сонирхол татдаг. Тэгэхээр тэр хэсгийн урд хойно байгаа ишлэлүүдийг илүү анхаарч хардаг. Заримдаа бид хэтэрхий яаруу байдаг. Бурхан өнөөдөр энэ үгийг тантай хуваалцаасаа гэж хүсэж байгааг олж мэдсэн. Юу гэхээр Бурхантай хамт цагийг өнгөрөөж байхдаа та бид яарах хэрэггүй юм. Та зүгээр л 10 минут эсвэл хагас цаг ч юм уу тавьчихад түүндээ тааруулах зүйл биш юм. Та хэдэн цаг залбирч байгаа, Бурхантай хэр зэрэг хугацаа зарцуулж байгаагаа тооцоолоод байх хэрэггүй. Ийм зүйл хийж байхдаа хэд тооцоолоод байх шаардлагагүй гэж бодож байна. Та Бурхантай 2 цаг зарцууллаа гэд бахархаад 10 минут зарцууллаа гэд өөрийгөө голоод байх шаардлага байхгүй. Гол нь та түүнтэй цагийг өнгөрүүлж гараад явахдаа тэр өдөртөө эзний хүчээр дүүрэн байх нь илүү чухал юм шүү дээ. Есая 40:29-31 бидний олонх нь энэ ишлэлийг мэддэг. Тэр эцэж ядарсанд тэнхээ өгч чадал барагдсанд нь хүч нэмдэг, илүү хүчтэй болгодог. Залуусч эцэж туйлдан, эдэр залуусч бүдрэхтэл бүдэрнэ. Энэ бидэнд юу хэлж байна вэ? Та хэдий чиний залуу булчинтай, таны нөхцөл байдал сайн байсан ч хүн болгоны эзэн доторх хүч нь
хязгаартай, дутмаг байдаг. Харин түүний хүч бол хязгааргүй юм. Бидэнд юу ч хэрэгтэй байсан бид түүнээс авч чадна. Харин бид өөрсдөө бол юу ч хийж чадахгүй. Зөвхөн тэр л бидэнд бүгдийг хийж өгөх чадaltaй. Харин эзэнт найдагчид хүчээс хэлбэнэ. Тэд бүргэд мэд жигүүр дээрээ илэн хална. Гүйлэж үл туйлдна. Алхлаач эс цуцна. Завайцта энэ ямар утгатай юм бэ гэж бодож байна уу? Тэд эзэнт найдан хүлээн гинүү? Надад бол энэ үгс бүр хэцүү болгоод байна. Яагад гэвэл нэгдүгээрт би хүлээхтэй мөн. Хурдан хийх дуртай хүн. Тийм болохоор сайн ойлгож өгөхгүй. Бурхныг хүлээн гэдэг бол та өөрийн дураараа ямар нэг үйлдэл хийж, Бурхан танаар хийлгэхийг хүсэж байгаа зүйлд нь итгэхгүй, яаран хийж болохгүй гэдгийг хэлж байгаа юм. Хоёрдугаар, таныг хүлээж байхад тань Бурхан хийх зүйл өгөхгүй бол та дотроо юм хиймээр байвч хийж болохгүй гэсэн үг болж байна уу? Та дотроо их хөдөлгөөнтэй хүн байна. Та хүлээх гэдэг үгийг яг мэдэж байна уу? Энэ үгийн утга бол түүнд найдаж харж хүлээн гэсэн үг юм. Бурхан юу ч хийхгүй байсан ч хүлээсээр байвал хизээ нэгэн цагт тэр ямар нэг зүйл хийх л болно. Тэр ямар ч үед хийж магадгүй гэсэн итгэлтэй байх хэрэгтэй. Та намайг өдрийн хоолнд урьсан. Тэгээд би 12:15 гэд очино гэж хэлсэн. Тэгээд намайг 12:5 эсвэл 12:10 гэд ирнэ гэсэн найдлага байгаа учраас та намайг харуулдаад цонхоор харсаар байна. Би хэлсэн үгэндээ хүрдэг учраас та намайг цагтаа ирнэ гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд та бүх зүйлээ бэлдээд намайг хүлээх болно. Бид амьдрал дээр хүмүүст иймэрхүү ханддаг шигэ Бурханд бас ийхүү хандаж яагаад болохгүй гэж вэ? Надад өдөр бүр зуршил болон хийдэг зүйл байгаа. Өнөөдөр миний амьдралд ямар нэгэн сайхан зүйл болох болно гэж би хэлдэг. Яагаад гэвэл Бурхан түүнийг сайн зүйл хийх болно гэж найдаасаа гэж хүсдэг. Энэ бол итгэлээ харуулах бас нэг зүйл юм. Харин эзэнт найдагчид хүчээс сэлбэнэ. Та Библийг унш, ном унш, та тэгээд тунгаан бод, Бурханы амлалтуудыг бод. Та Бурханы оршихуйд орж тайван баяр хөөртэй бай. Та зүгээр суугаад л түүнээс хүлээж ав. Би дахиад хэлье. Таны хийгээд байх зүйл тийм их байхгүй. Та Бурхантай цагийг өнгөрөөхд л болно. Библи судлалыг олон янзаар хийж болно. Харин миний хэлэх дуртай зүйл бол Библийг уншихын оронд судал гэдэг. Би сүүлийн 2-3 жил хэдэн ном бичсэн бөгөөд тэр номнууд судлах номнууд бөгөөд хэдэн бүлэг байгаа. Яаков, Филиппой, Эфес, Колосай, Галат номуудыг судлах ном байгаа. Би одоо сургаалт үгсээр ажиллаж байна. Тэгээд яасан гэж бодож байна вэ? Бид эдгээр номнуудаа амжилттай байх гэж зардаггүй. Бид Бурхан ямар нэг зүйлийг өгөх болно гэдгийг мэдхийн тулд нэг зүйлээс барьж авах хэрэгтэй. Үүний тулд та үгийг судлан ухаж үзэх хэрэгтэй ба. Зарим хүмүүс өөрөөсөө энэ чармаалтыг гаргахыг хүсдэггүй. Тэд зүгээр л суугаад хэн нэгэн тэдэнд зориулаад бэлдсэн хичээлийг л сонсох дуртай байдаг. Гэтэл Бурхан биднийг өөрсдөө судлаасаа гэж хүсдэг. Марк 4-дэр хэлдэг баха, сонссон үннээ тунгааж судалснаар олсон мэдлэг нэг л өдөр тань дээр буцаад ирэх болно гэж хэлдэг. Тийм шүү, би дахиад хэлье. Сонссон үннээ тунгааж судалснаар олсон мэдлэг тань нэг л өдөр тань дээр буцаад ирэх болно. За, би энийг судалсан. Би өнөөдөр зааж байгаа үгээ магадгүй 3 цаг судалсан. Би хийх зүйлээ хийсэн. Өөрийн зүгээс хийхээ хийсэн. Ариун сүнс өөрийн хийх зүйлээ хийх болно. Та өөрийн зүгээс хийх зүйлээ хиймээр байна уу? Хэн нэгэн үгийг зааж номлож байхад сонссноо бичээд авдаг юм уу? Эсвэл хэн нэгний хэлснээс нэг үгч болтгой бичгийг зуршил болгож болох юм.
Таныг Библийг уншиж байхад аль нэг хэсэг нь нүдэнд чинь тусдгүй. Тэгвэл та бичээд аваарай. Тэгээд илүү их бодож тэр үгнүүдэд тунгааж үзээрэй. Тэгээд амьдралд тань яаж нөлөөлж байхыг бод. Тэгснээр та эзэн дотор илүү хүчтэй байж чадна. Та өнөөдөр миний хэлсэн зүйлүүдийг санахгүй байгаа бол би танд нэг зүйлийг хэлмээр байна. Та харин энийг мартахгүй гэдэгт итгэлтэй байна. Мөнхийн амьдрал гэдэг бол Бурхны тухай мэдэх биш. Бурхныг таньж мэдэх юм. Мөнхийн амьдрал бол Бурхныг таньж мэдэх юм. Та Христийг аврагчаар хүлээж авсан бөгөөд Христэд итгэгч таныг хийх ажил бол Бурхныг таньж мэдэх юм. Паул Филиппой 3:10 дээр хэлсэн үгэнд би дуртай. Ингэхдээ би үхэлдэн түүнтэй адил болсноор түүнийг болон амьдлынх нь хүчийг бас зовлонг нь хуваалцахыг таньж мэдээд бид энэ дэлхий дээр байгаа. Бид махан бие бодтой. Мөн дээрэс нь энэ дэлхий асуудлаар дүүрэн байна. Гэхдээ Паул бид энд төр зур байгаа. Бидний очих газар байгаа гэж хэлсэн. Энэ бол дахин амьлалт юм. Та Есүсийг мэдснээр энэ бүгдийг олж мэднэ гэж байхгүй. Та энэ бүгдийг ээжийнхээ итгэлээр, эсвэл эмээгийнхээ итгэлээр, эсвэл хүүхдийнхээ багшийн итгэлээр дамжуулан олж мэдэхгүй юм. Та өөрөө түүнийг таньж мэдэх хэрэгтэй. Таньж мэдэх цорын ганц арга зам бол түүнтэй хамт цагийг өнгөрөөх юм. Бурхны мөн чанарыг болон Бурхны тухай гайхалтай зүйлүүдийг судал. Бурхан бол сайн гэдгийг баримттай үз. Тунгааж 2-3 хоног тунгаан бод. Бурхны сайн гэдгийг өгүүлсэн ишлэл бүрийг бичээсээс олж аваад унш. Яагаад вэ гэж үү? Та бусад хүмүүсийн зааж байгааг сонссноос илүүтэйгээр өөрөө Бурхныг таньж мэдхээр судалвал танд л илүү хэрэгтэй. Гэхдээ мэдээж би өөрөө багш. Бурхны үгийг номлодог болохоор намайг бас сонсох хэрэгтэй. Гэхдээ хинэгнээс сонссон үгс таныг өөрөө Бурхныг илүү ихээр таньж мэдэх галыг тань асааж өгөх болно. Өөр нэг зүйл бол та Бурхны үгийг чангаар гэмших юм. Би Бурхантай хамт цагийг өнгөрөөхдөө миний хийдэг зүйл юм. Миний амьдралд олон асуудал буруу зүйлс байдаг. Түүнээсээ болоод байнга гэм нүгэлтэй мэдрэмжтэй байдаг. Тэгээд бараг л 40 гаруй жил өдөр бүр би бол Христээр дамжуулан Бурхнаар зөвхт болгогдсон. Есүс Христийн тусаар дамжуулан ариун болгогдсон гэж хэлдэг. Бид бол өөрсдөө зөвхт биш. Түүгээр дамжуулан Бурханд зөвхт болгогдсноор ямар ч гэм нүгэл биш болсон юм. Та Бурхантай байснаар зөвийн тал зогсож байгаа. Бид олон жилийн өмнө энэ талаар ном бичсэн бөгөөд Бурхны үгийг тунхаглах хүчийн нууц гэдэг ном юм. Та өөрийгөө шүүсэн их хэцүү өдөр байсан байж болно. Бичээсийн үгээр дамжуулан та гэмшигтэл болно. Энийг хийснээр та гэм нүгэлтэй гэсэн тэр мэдрэмжээсээ салах бөгөөд муу сүнсийг амьдралаасаа зайлуулах болно. Энэ талаар олон сэдвийг бид ярилцах боломжтой. Ром 19 дээр хэрэв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч, Бурхан түүнийг өөхөхстээс амьлуулсан гэдэгт зүрхэндээ итгэвэл аврагдах болно. Бурхан түүнийг өөхөхстээс амьлуулсан гэдэгт зүрхэндээ итгэвэл аврагдах болно. Иремья 23:28 зүү зүүдэлсэн иш үзүүлэгч зүүдээ хэлэг. Харин миний үгтэй нэг нь үгийг минь үннээр хэлэг. Сүрэл нь үр тариатай юугаар адилвэ гэж эзэн тунхаглаж байна. Тэгээд цааш нь Ром 4 дээр үнэхээр сайн зүйл байгаа. Авраамийн тухай гардаг. Авраамд Бурхан би чамайг олон үндэстний эцэг болгох болно. Бурханд итгэсэн нэгэнд тэрээр өглөөс ам өгсөн бөгөөд байхгүй зүйлийг тэр бий болгосон нэг юм. Гайхалтай. Бурхан гэрэл бий бол гэж хэлэхэд гэрэл бий болсон. Бидний хэлдэг үгс хүчтэй. Бид үгээрээ Бурхантай нийцтэй байх хэрэгтэй бөгөөд харин муу нэгний үгийг авч болохгүй. Дайсантан чи бол мунхаг гэж хэлж байвал та амаа нэгэд миний дотор орших Бурхны мэрэгэн ухаан надад бий гэж хэл. Дайсантан таныг гэмшсээр байтал гэм нүгэлтэй гэсэн мэдрэмж өгөх гэж оролдвол та Христ Есүс дотор байгаа нэгэнд ямар ч ял шийтгэл байхгүй гэж хэлээрэй. Бид хэрхэн сүнсээр хүчтэй байх вэ? Бид Бурхантай хамт цагийг өнгөрөөхдөл болно. Бид Бурхантай хамт цагийг өнгөрөөж байхдаа залбирч ярьж болно.
Та Бурхны үгээр ярьж болно. Дахиад нэг зүйл. Магадгүй сүүлийн зүйлээ би тантай хуваалцъя. Та хүмүүст туслаа завгүй байгаарай. Та сайн дурын ажил хийгээрэй. Мөн та чуулгандаа сайн дурын ажил хийхээр бүртгүүлээрэй. Та чуулгандаа ямар нэг зүйл хийдэг бол сайн. Та өөрийн нэг амьдралаас гарах боломж гарна. Угтагч хийж хүмүүст үйлчилж болно. Хүүхэд асрагч хийж болно. Таны хийхийг хүсэж байгаа ямар ч зүйл байж болно. Өөрийгөө зориул. Та бусад хүмүүст зориулж туслахаар илүү их цаг гаргах тусам сүнсээр илүү хүчтэй болох болно. Танд хэлэх зүйл байна. Бурханд танд хэрэгтэй бүх хүч байгаа. Эзэн дотор түүний хүч дотор хүчтэй бай. Түүний хүч өнөөдөр таныг дүүргэх болтугай. Та хүчийг өгөгч Христийн дотор бүгдийг хийж чадна. Чилид байгаа хар тамхин донцсон эмэгтэйд ч юм уу эсвэл энэ дэлхийн хаа нэгтээ өлсөж байгаа бие нүвчтэй байгаа тэр хүмүүст Бурхан тэдний төлөө байгаа гэдгийг хэлж өгч мэдүүлэх хэрэгтэй. Бид ийм л зүйлийг хамтдаа хийдэг. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчиллийн хамтрагчид болон